сайн байна уу? Та таргын сайхан зурч байна уу та бүгдмэн? За сайн бацхан уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За 25 дугаар телевизийнхаа би чамаас чи надаас асуулт хариултын нэвтрүүлэгт өрөлдөж оролцсон та бүхэн та тавина. Та бүхний сайн мэдих бурхан урлаач, зурхайч, сүүлийн үед олон сайхан лекцээрэн танил болсон ухаан заяа гэдэг хүнтэй энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байгаадаа маш их баяртай байна. Өнөөдрийн надаас асуулт асуух зочин маань Ард түмэнд ардын дуучин Бурмаа хэмээн одоо нэрлэгдэн алдарсан энэ сайхан дууч бүсгүй маань оролцох юм байна. За тэгээд ухаан заяа гэдэг хүнийг би бас өөрийнхөө хэмжээнд судаллаа. Ухаан заяа зурхаач маань олон сайхан бурхтыг бүтээсэн шашинлаг, бурханлаг юм хүн юм байна. Тэгээд энэ сайхан хүний одоо үгийг сонсож энэ сайхан хүний асуултанд бас өөрийнхөө хэмжээнд хариулах болсонда их баяртай байна. А би бол ерөөсө ерөнхийн ичнээ зургатаар л харж байсан болохоос шууд ерөөсө уулзч уулзаагүй. А тэгэхээр ичнээ бол мэднэ. Сайхан яг ардын дуудуулдаг, ардын дууга одоо хөгжүүлэн дэлгэрүүлж байгаа маш сайхан дуулдаг. Би ч бас дууг нь сонсох дуртай. Хөдөө гадаа явахдаа машиндаа бол сайхан манай нэг лодон банзарч энэ манай Бурмаа гурвын гаргасан сайхан CD байдаг. Бурмагийн дангаарч бас CD байдаг баг шүү. Тэгээ тэрийг сонсоод явахад их сайхан байдаг. Тэр туулын урсгал, манай төмөн дэмрэлгүүнд дуу маш сайхан дуулсан. Сонсголтой аялгуу сайтай их сайхан байдаг. Одоо Бурмаага ардын дуу судлаач гэж сонссон. А тэгээд бүх нөхөртэй гэдгийг мэдих, уус гаралтай гэдгийг мэдих. Тэгээд олон айлын хүүхд, олон хүүхдтэй айлын хүүхдгээр мэдхээс өөр одоо тийм дэлгэрэнгүй зүйл бол мэдэхгүй юм. Би болохоор энэ хүний нийгэмд одоо өөрийнх нь үзэл сурталын талаар энэ хүний одоо залуучуудад өгч байгаа энэ сургаалийнхын талаар олон сайхан асуултуудыг асууя гэж би бодож байна. А мэдээж би бол Бурмаагаас сайхан ардын дууны талаар энэ дуу яг энэ судалж байгаа энэ ардын дууныхын талаар тэгээд мөн эмэгтэй хүнийхэн талаас эмэгтэй хүний эрхэмдлийн дээдлэг чанарууд Монгол эмэгтэй хүний эрхэмдээ амин чанар юу байх вэ гэх мэтийн одоо сайхан номын талын асуултуудыг л асууна гэж бодож байна да. За би асуултаа сонсоход бэлэн байна. Ингээ бүгдээрээ асуултаа сонсцгаая. Эхнийхээ асуултыг Бурмаата тавья. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Мэр номын их дэлгүүр. Сайхан зурч байна уу? За Бурмаагаас анхныхаа асуултыг асууя. Ард түмэн танд ардын дууч гэдэг эрхэм сайхан цол одоо нэр алдрыг хайрлсан байдаг. Тэгэхээр ардын дуу олон зуун жил үл мартагдсан үл тасран оршин буу шалтгаанаг та юу гэж боддог вэ? Ардын дуу маань олон зуун жил үл тасрахаар үл бар мөн олон ухаарл хүнд уйрлыг хайрлсаар ирсэн байдаг. Энийн шалтгааны юунд орчиж өгнө гэж та боддог вэ? А мөн та бол ардын дууг дуулж байхдаа тэр дуунаас ямар ухаарлыг олж авдаг вэ гэж асуухаар байна. Ардын дууч гэдэг энэ одоо ямар нэгэн цол хэрэгэн бол биш. Гэтэ энэ одоо нэрийг би өөрөө өөртөө одоо хамгийн анхны тоглолт хийсэн цагаас л өөрөө өөртөө өгч энийг одоо өөрөө өөрийгөө тод зарлаж одоо гарч ирсэн уран бүтээлч гэж би боддог. Тэгээд энэ одоо нэрийгэ хамгаалахын тулд намайг дагаж байгаа энэ алдрыг хамгаалахын тулд би өөрийнхөө хэмжээнд бол бас их хөдөлмөрсөн гэж боддгийн. Ардын дуу үгэн зэмлэж аян аргаддаг гэж одоо эрт ирвээс яригддаг. Ардын дууны ялангуяа шүлэг яруу найр гэдэг бол хүний амьдралын бодит байдлыг ямар нэгэн уран сайхны хэлбэрт оруулахгүйгээр бодит байдлыг шууд тусгадаг учраас хүний амьдрал маш их ойрхон байдаг. Тийм учраас ардын дуу гэж ардын урлаг гэж нэрлэгдсэн юм болов уу гэж би ойлгодог. Ер нь бол ардын дуу бол хүнд маш их ухаарлыг хайрладаг. Ардын дуугаар тэр бити хэл одоо хүнийг одоо хүмүүжлийг ардын дууны шүлэг яруу найргаас олж авдаг гэж ярьдаг шүү дээ. Тийм болохоор би дуулж байгаа ардын дуунуудынхаа бас утга агуулгыг нь маш их судлаж, тэр одоо түүх домгийг нь судлаж өөртөө одоо хүлээж авсан байдлаараа аяд дуугаа өөрийнхөө одоо хоолоогоор илэрхийлэхийг би хичээдэг. Цаг үеийнхаа нийгмийнхаа одоо хөгжлийг дагаад янз бүрийн байдлаар одоо хөгжиж байдаг. Тэгээд ялангуяа одоо хүрээний үед Монгол ардын дуунууд маань өөрийн гэсэн өнг аястай, өөрийн гэсэн хөгжилтэй байсан. Яагаад гэхээр тэр үед Монгол одоо соёл маань
нүүдлийн соёл иргэншлээс суурьшмил соёл иргэншилд одоо шилжих хоорондын энэ завсрын үеийг бол хүрээ үе гэдэг. Тэр үед бол Монголын ардын дуу, Монгол ардын урлаг маань бас өөр өөрийн гэсэн өнг айсыг олж хөгжиж байжээ. Монголын ардын урлаг бол дэлхийд гахагдсан ийм ховор үнэт өвшүүд. За тэгэхээр таны хувьд бурхан урлаач. Тийм болохоор та өөрөө бурханыг урлахтаа, бурханы бүтээхтээ аливаа нэгэн одоо далдын хүчээр бас тэр амьд одоо бурханыг бүтээж бий болгож байгаа хүн юм чинь тэр бурхантайгаа бас ямар нэгэн хүчээр бас далдын хүчээр хоорондоо бас ярилцдаг, ойлголцдог тийм зүйл байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол бурханыг бүтээж байгаа хүн бүтээхийнхээ өмнө өөрийнхөө биеийг одоо сэтгэл зүг яаж бэлдэх ёстой байдаг юм бэ? Энэ талаар та хариулж өгөөч. За, бурмаа маань бурханаа бүтээхдээ бурхантайгаа одоо ийм амьд харилцаа холбоо үүсгэдэггүй гэж асууж байгаа шиг байна. А тэгэхээр яг амьдчлан метр бурхантайгаа ярина гэдэг бол маш өндөр дээд түвшинд төрсэн одоо бодисд уанаар хутагдх хуйлгаат хийдэг ажил юм. Олон жилийн юм бэлтгэл сууж ягаад тэр бурхантайгаа бодтой одоо ярилцах, одоо бодтой тэр бурхантайгаа нүүр учрах гэдэг бол их олон жилийн их өвгөө нүүр их одоо бэлтгэлийн үр дүнд гарч ирдэг одоо том асуудал л да. Миний хувьд бол мэдээж бурхан уралж байгаа маш олон бурхан шүтэн, гурван шүтэнийг бол уралсан байгаа. Гэхдээ тэр бурхтуудынхаа үүднээс тэр альва ямарваа нэгэн бурхтыг ядан бурхан бүтээж гэнэ үү, амьрлангуй бурхан бүтээж гэнэ үү, тэр бурхтын үүднээс одоо бурхтынхаа тарныг тоолох тухайн ер нь манай бүтээж голлол хамгийн гол ядан одоо дорж жигжид буюу ямандаг бурхны нэм бислэгэл гээд хамгийн одоо тогшин ядан бурхан байдаг. Энэ гол нууц бүтээлийн бурхны нэм бяцлагыг дорцсон байхад бол бусад бүх бурхтыг бол бүтээж болдог юм эрхийг одоо лүн ван авшиг гэж ярддаг эрхийг нь бол авдаг. Эдэн бурхны одоо ямандаг бурхны нэм бяцлаганд оршоогүй гэж хамаагүй тошхон бурхан бүтээх юм бол өөрөө гортох түүнийхээ одоо нарийн юмны л энэ одоо сайн мэдхгүй номлын мэдхгүй учраас гим онлууд бол гардаг. Миний хувьд бол бурхан мэдээж одоо гол эдэн бурхтынхаа нэм бяцлаганд орсон учраас альва нэгэн бурхан бүтээх юм нь бол дэг жайгүй болоод байдаг. Одоо хоолн дээр хүртэл анхаарлыг тавьж хилэнцтэй хоолыг идэхгүй байх одоо амтны гаралтай ямар нэгэн амтны амийг талсан одоо тийм бүдүүн хоол гэж ярьдаг. Бүдүүн хоол гэдэг бол одоо энэ мах гэх мэтийн хоолууд бол орно. Яг бурхан бүтээх үедээ бол одоо 3 цагаан зүгийн бал одоо мөсөн чихэр сүү тар гэх мэтийн цагаан хоолыг бол хэрэглээж тухайн бурхны одоо тарины тоолоод тэгээд одоо бурхтуудыг бүтээж эхэлдэг. Бурхан бүтээн гэдэг нь өөрөө маш нарийн арга ажиллагаа, будгаа эзлэх, тэгээд татах олон олон ажиллахтай олон ажлууд байдаг учраас энэ бүгдийг ярина гэвэл одоо энэ цаг бол арай хөрөхгүй. Тийм учраас альва нэгэн бурхтыг бүтээхдээ дотоод оршоолгыг нь оршоож явах үедээ тухайн ядан бурхны өмгөн дээр оршиж тухайн бурхтын бүх үйл бүтээлийг нь үлдэтгээд. За та бол бага насаа бол хөдөө өнгөрөөсөн гэж би сонссон. Тэгээ мөн их аав ээжээс ах дүү нар олоола өнөр өтгөн айлын одоо хүүхэд өөмж бүжигнээ сайх өссөн гэж би одоо ойлгож байгаа. Тэгэхээр би ч бас олоола өнөр өтгөн айлын хүүхэд юм. Тэгэхээр олоола байхын жаргал цуглан гэж байдаг. Тэгэхээр олоола өсгöd бол хөгжилтэй зүйл зөндөл байдаг. Одоо ах дүү нар ойрлцоо одоо дэрсгөөсөн хүүхдүүд бол биеийнхээ хувцсыг өмсөө гараа явчих. А тэгээд одоо би гараа явхад миний одоо эндүүдэд тавьсан хувц байхгүй болсон байх, дүү өмсөө явсан байх гэд надад ч бас тийм хөгжилтэй явдлууд байж л байдаг. Тэгэхээр танд бас яг ийм олоола ах дүү нартайгаа ингэж бүжигнээ сайхан өсгöd бол хөгжилтэй сайхан бас бага насны хөгжилтэй нэгэн дурсамж яах хуваалцахгүй юу? Би бол их олоола өссөн. Би эцэг ихээсэн 14 лээ. Өөрөө айлын 13-т. Ерхэтэ бол бага охин нь. Тэгээд олоола өсгөн жаргал зовлон бол их сайхан. Зовхын үед олоола, жаргахын үед олоола байхад бол амьдралын бүх зүйлийг хамтдаа туулж их хүчтэй байдаг л да. Тэгээд ер нь бол яг таны хэлдгээр тэр одоо хувцас сунар хүрэлцэхгүй тийм зүйлүүд бол зөндөл тохиолддог байсан. Гэхдээ миний дэталд одоо дөрөн эрэгтэй байдаг. Манай ах нар манд хоорондоо ерөөсөө нэг нэгэ унтчихад нөгөөх нь их хувцсыг өмсөд гараад алга болч. Тэгээ ороо нэрэд хэрвэл болдог. Тэгээл аав ээж манд хооронд зөвцөлдөг байсан л да. Тэгээ би бол нөгөө дандаа ирчүүдийн дунд ерөөхдөө бол өссөн учраас их иршүүд. Тэгээ ерөөхдөө бол ах нарынхаа одоо бакалыг өмсөд л хамаагүй л хаамаагүй л явдаг тийм их иршүүд
тийм хүүхэд байсан л да. Тэр чинь нөгөө аргалд явна гэж орой гэрээс гараад бахаа шууд өрөөд ингээд гарын ут манаа өөдөнд ингээд бүрг айгүй том уулнасаа шууд ингээд гол руугаа ордог. Тэрнээс өнгөрсөөрөө л нөгөө орой олчдаг, олсон аргалч байхгүй. Тэгэл орой олгол 7-8 л аргалд явдаг. Нөгөө аргал нь том болдгоо ерөөс улам л багасаад иддик. Тэгдэгсэ. Тэгэл хаа явж байгаа гэж нөгөө аргалч яасан гэдэг ихэр бид нар аргалынхаа шууданд элс мэл хувц сүнэр янз янз юм чихэж авчираад л айгүй тэгдэг. Тэгэл оройж байгаа усан дэвтэж байгаа л ирдэг. Тэгэл нөгөө нэг хар усанд ингээд байгаан гихтээд ахар чи ингээд нүүр мөр ингээд бүр ингээд язарцсан. Өөс тэгээ өрмийн тос төрхөл нөгөө их хорсоол айгүй тэгдэг ус шүү. Тэгэл хажиг айл хоёр хүн хөтөн мөртлөө аргал нь баг айлын гэрээс том болсон байхад манай 10 хүн аргалд яваад идэг аргал нь өсдөг. Тэгэл улам багсаад идэг айгүй нэ тээ. Манай миний би чинь дорны гэрэгт идэв тээ. Манай дүү бит хоёр дандаа зоодолд болол тэгэл манай дүү ялхаар л манай баярлаад идэг айгүй тэнэг. Хардан зоодолд болол манай дүүг ялхаар баярлаад дүүг шагнаал чихрээр шагнаад идэг. Айгүй нэ тээ. Тэр ингэдэ манай ингийн дарах тавихсан чинь бүгдөөрөнтэй зоодолдо дийлсэн гэрэн тавина гээд би бүгдийн зоодолд дийлээл ингийн дарах. Сүүлийн үед хүмүүс шин төрсэн хүүхэдтэй танаас одоо нэр авах гэж маш их олноороо очдог бас олон зуугаараа танаас одоо хүүхэдтэй нэр авч хайрладаг болсон гэж би сонссон. Тэгээд лам хүн болохоор тэгж тань дээр очиж гин үү эсвэл одоо таны одоо нийгэмд өгч байгаа энэ мессежнээс хүмүүс одоо ямар нэгэн нөлөөллийг авч тань дээр одоо хүүхэдтэй нэр өгөхөр хүмүүс олон зуунаараа очиж гин үү бусад лам нарын уншдаггүй одоо өөр төрлийн номыг уншдаг гэж би сонссон. Ямар төрлийн ном одоо бусад лам нарын номноос өөр байдаг юм бэ? Аа, энэ сайхан асуулт байна. Аа, нэр өгөх тал дээр бол би өөрөө нэрний талаар нэлээд судалсан. Аа, нэр өгөх гэдэг маань тухайн энэ замбуулан дээр анх шинээр төрж мэдлж байгаа хүүхдэд зөв нэрийг өгнө гэдэг бол тэр хүүхдэд маш их хувь тавиланд нөлөөлдөг гэж үздэг. Тэр яагаад энийг би тэгж бүр онцолж хэлж байна вэ гэхээр зурхаач нар танаас очиод юм асуухад зөвхөн нэрийг л асууж штэ тий. Өөрөвч асуухгүй нэр хэмбэл гин. Тэгэхээр тэр зөв үн оноож өгсөн нэр бол таныг бүрэн төлөөлж чадна. 100% таныг илэрхийлнэ. А буруу нэрийг оноож авсан бол тэр таныг бас 100% илэрхийлэх боломжгүй болчихно. Тэгэхээр нэрийг бол маш сайн оновчтой өгсөтөн байна гэж. Тэгэхээр хэдий хувь тавилын сайтай, сайн од төхөөсөн, сайн мэнг төхөөсөн, сайн гариг өдөр төхөөгд одоо буйнаар ирсэн хүүхэд тухайн айлд эцэг хоёр саяачлаа гэж бодъё л дээ. А гэтэл зүгээр сэтгэлийн хөөрлөөр дур зоргоор аавна. Одоо нэр өгчих юм байл та чинь. Анхны хүүхэд бол анхаач гэдэг юм уу? Даваа гариг төрсөн бол даваа гэд өгчдөг ч юм уу? Дур зоргоор нэр өгсөн учраас мэдээс номтойгоо бол зөрөлдөн. А тэр хүүхдийн одоо махуд нь юу болж байна? Ээж аавын нэр өгсөн нэрний үсэгний махуд гэж яригдэн. А тэр хүүхдийн нэрийн аав ээжтэй нөхөр ээж хүү нөхөр дайсан гэдгээр нэвчлүүлж өгнө. Тэгэхэд үүлийг харгалзуулна. Буянтай юм уу, буйнаа барах юм уу, нас охор юм уу, нас богинтой юм уу, буян шиг дөрөөх үү, оюун ухааны хурц байна уу, эсвэл мохо байх нь уу. Энэ шинжийн ажиглан үзээд тухайн нэрийн хүүхдэд бол оо махуудын тэнцвэржүүлж өгдөг л дээ. Хүүхэд өөрөө нэрэндээ дуртай байх хэвээр. А зүгээр одоо бас хамаа зам баруг актер хүчтэй номын нэр өгчих юм бол нэрнээсээ нэр нь хүнддээ нэрнээсээ өөрөө ичдэг одоо байдаг. Тэрнээсээ болоод хүүхэд итгэлгүй болдог. Тэм учраас нэр бол хосолмол маш сонсголонтой тэгээд их ховор байхыг би хичээдэг. Болж бол давтагдсан нэр өгөхийг ерөөсө хичээдэг. Тэгэхээр тэр хүүхд мань өөрөө тэр үзэсгэлэн төгөлдөр, оюун ухаан төгөлдөр, эрдмийн хурцдагсан дутуу бэлэг чанар нөөдөнд татсан гих мэт сайхан нэрүүдийг оноож өгдөг. Өгж болдгүй хэдэн нэр байдаг. Уулус, ургамал, амтан, газар, шороо, чулууны нэр, од гаргасны нэр, хаадхтын нэрийг бас хамаа замбар өгж болдоггүй. Заслын номыг асууж явах шиг байна. Тэмээ тий. Тэр их маш ховор дээдийн өвдөс номыг би уншдаг. Энэ ном маань өөрөө бол төдийлөн одоо хүрээ гандан хийдэг уншигдаад байдаг. Зөвхөн одоо багшаа шавьдаа улбалан дамжуулан өгдөг одоо нарийн өвдөс ном юм л да. Хин хүссэн хүн энийг уншах боломж бол байхгүй. Энэ номыг унших хүмүүс маань одоо иглийн одоо шунлын үзэгдлээс одоо нэлээд төвчсөн байх хэвээр. Одоо нэр алдар, ашиг хонжоо, шунал гэдэг энэ зүйлийг бол нэлээд боомтож, энэнд бол хөл алдахгүй. Энийний чочроноос гарсан хүлийн нэг унших. Түүнээс биш зүгээр одоо нэр алдар, ашиг хонжоо олохын тухайд унших бол энэ маш шууд эргээд одоо их хорлох, үрдүн ямар ч үрдүн гарахгүй байхаар үл барам эргээд одоо хилэнцгий хураах аюултай. Хүмүүс бид нар байгаль
сав шимэрт байгалийн хотод сав ертөнцтэйгээ буруу харьцнаас болоод уул ус лус савдаг маань хүмүүс бидэнд итгэхээ байсан. Голыг ширгээсэн, модыг ногтлсон, ховор нандаа цэцэг урмлыг түүсэн, овоогоо биднээс бузартаасан архины шил хогоор ингэснээс болоод лус савдгийн өвчин бол той томшгүй одоо дэлгэрсэн, одоо лусын өвчин бол гаарч хүчийг авсан. Энэ үед бол энэ лусын өвчин маань өөрөө бол энэ зүгээр одоо эм танд юм уу эмлэгт очиод үзүүлээд идэх ямарч боломж байхгүй. Энэ маань зөвхөн хатуу заслын номонд л идэгдэг. Тэгэхээр хөөрхий төр төрсөн охин жоохон охин хоёр хөл дээрээ тогтож чадахгүй хил ам татчихсан байдаг. Тэгээд тэр чинь эмлэг домлогоор яг бодвол үр дүн гарч өгдөг байдаг. Тэгээд хөөрхий нэрдэг. Тэгээд тэр номондоо суугаад тэр маань илэршдэг. Тэгэхээр одоо энэ бузрын гаралтай, хараалын газар гаралтай, гал голомтой бузартаасан олон олон хэрүүлийн бузар, хөөрийн бузар болсон олон олон хүмүүс эрдгэлт. Тэгэхээр энэ заслын ном нь өөрөө бол асар хүчтэй ном л. Тэгэхээр энэ их хүчтэй номд ирж өөрөө сүжиг сууснараа тэр одоо айдстдаг бол хүмүүс бол заавал авдаг. Тэгээ би ном уншихаас өмнө хүмүүсийнхээ сэтгэлийн ихэ сэтгэл зүйн бэлддэг л. Манайх эхлээд би бүгдээр утсыг унтраалгадаг. А тэгээ зүв суулгадаг. Буруу сууж ийн. Амьсгалаа ингэ зүв аваараа. За яг ном уншихад ийм юм бодороо гэж биэлдэг. Энэ бяцлалыг бодох юм бол яг номтой холбоо тогтно. А та өөрөө бодох юм бол эн чи ирсний үр дүн байхгүй шүү гэж. Тэгээд тэр яг бяцлалыг нь хилээд, бодлогыг нь хилээд бүх юмыг зөвхөлдүүлээд ингээд уншихад бол энэ маань бол үр дүн бол гайхамшигтай гардаг. Номын нэрийг би бол хэлхийг төр азны. Энэ маань бол ноён утагтаас одоо жүд амжилттай юм ашиг нууц өвдс том хамаагүй бас энийг нэр үсэн зарлах бас болдоггүй. Танаас асуухад бурхан шүтэн одоо буддийн шашны талаар та ямар ойлголттой явдаг вэ? Таны бодлоор гэгэрэл нирван гэж юу хэлэх вэ? Энэ өөрийнхөө бодлоос та харамгүй хуваалцахгүй юу? За бурхан шашны хувьд гэвэл бүр одоо эртээр үес бол аав ээжийнхээ одоо удам сүтрийг дагаад ч юм ерөнхийдөө бол буддийн шашинтай. Тэгээд буддийн шашин шүтдэг ерөнхийдөө бас нэг монгол хүний ёс жаяг ёс жудаг гэдэг зүйлийг бас их эрхэмлдэг юм байл шүү дээ. Манайх бол би өөрөө урлагийн хүн учраас янжин лам бурхныг одоо шүтэд гэртээ залсан байдаг. Мөн одоо бурхныхаа оронд бурхан болсон аав ээжүүдийнхээ зургийг бас бурхан гэж бодож бид нар бас өмнө нь цайс үнийхэн дээжийг өргөж, идэ бодогоон өргөж, ялангуяа бас нэг тий бурхан багшийн одоо ихтүүчин өдөрч юм уу тэмдэглэлт одоо айн баяруудаар бол тэр одоо аав ээжийнхэн одоо зургийн өмнө бид нар бол бурхан мэт шүтэж одоо цайс үнийхэн дээжийг өргөдөг. Одоо гэр бүлэрээ бид нар бас нэг цагаан сарын дараа өөртөөхөө засал номыг хилгүүлдэг. Тийм болохоор бол огт бурхангүй шашингүй бол айл гэж бол хилж болохгүй баг. Гэгэрэл нирваны тухай одоо бас асуусан байсан. Тэгэхээр миний бодлоор бол гэгэрэл гэдэг бол орчин тойрныхан доо бусад одоо хүн мал одоо бүх одоо амьд зүйлс байгаль их дэлхийдээ зөв сайхан энергиг өгч чаддаг дандаа одоо буруу зүйлээс зүйлийг одоо гисгэж буян номыг маш сайн одоо үйлддэг буян хийдэг ийм хүмүүсийг л одоо гэгэрэлт хүрсэн хүмүүс юм болов хүн юм болов гэж би ойлгодог. Далай багш маань тий ер нь бол бүгдээрээ л энэ хүмүүс бол гэгэрэлт хүрсэн хүмүүс байх магадгүй та өөрөө ч гэсэн бас одоо маш их гэгэрэлт хүрсэн ийм хүн байх. Ялангуяа одоо монгол хүмүүс сүсэг хүчлээтэй юм чинь гэгэрэл нирваны тухай бас аманда одоо орсон болгоноор одоо бас хамаагүй ярьж болтгүй бах. Тийм болохоор гэгэрэл гэдэг зүйлийг одоо гэгэрсэн хүнийг л гэгэрэлт хүрсэн хүн гэж хэлдэг баха. Хоёрын талаас би бас таныг одоо энэ асуултыг тавивал яах вэ гэж би бодсон. Яа тэгэхээр та өөрөө хэдийгээр одоо бурханч лам хүнч гэлээ мэдээж монгол сайхан эр хүн. Тийм болохоор мэдээж бол эр хүнийхээ хувьд бол эмэгтэй хүнийг шүтдэг, ээжигэн шүтдэг. Ялангуяа бурхад гэдэг бол ихэнх нь бол эмэгтэй хүнээр одоо төсөөлүүлсэн ийм одоо хувилгаан бурхад байдаг шүү дээ. Тийм болохоор эмэгтэй хүнийг бол та маш сайн мэддэг байх. Ер нь бол таны бодлоор ямар одоо эмэгтэй хүн танд таалагддаг вэ? Олны танд нэг одоо бүсгүйг сонгоод таныг болзоонд одоо яваач, болзоонд ураач, хамтдаа кино үзээч гэвэл та ямар одоо бүсгүйг сонгож кино үзэж, ямар одоо бүсгүйг сонгож болзоонд явах вэ?
Ямар ч сонин асуулт. Бас ямар ч өрмөц асуулт тавьж байна да. За түр паузлие. Сонирхолтой бас их хөвчөлтэй асуулт байна. Тэгээ би ч олон л телевизээр орж ирсэн юм сонин бас ийм хөвчөлтэй асуулт ерс асууж байгаа юм сонирхолтой байна. Миний хувьд бол мэдээж бурхан урална гэдэг маань бол өөрөө ертөнцөөс хитээсэн, ертөнцөөс давсан гоо сайхныг уралхахын тухайд мэдээж эцэг ёсны бурхад, их ёсны бурхад гэдэг ирэм хоёр бурхтууд хослон оршиж байгаа. Тэгэхээр одоо мэдээж цагаан дээрх бурхны бүтээхийн тухайд эмхтэй одоо хүний төгс бүх шинжүүдийг давмгайлаад игэл хүний харагдах хэмжээс гадна ертөнцөөс хитээсэн гоо сайхан буюу дотоод сэтгэлийн ариусан сэтгэлийн гоо сайхан гэдэг бол хүний сэтгэлийн дотор ариусах юм бол дагаад гаднах бие удаа давхар ариусч гоо сайхан болж хувирдаг. Тэгэхээр өндөргийн зан үзрийн бүтээсэн 21 дээрх цагаан ногоон дээрхийг одоо ажиглаад харах юм бол тэн дээр яг тэр эмэгтэй хүний тэр зүгээр үзэсгэлэнтэй гоо бие галбиртай эмэгтэйгээс эстэс өөр тэрнээс хэд мянган давтсан тэр нэг бүр далдын гоо үзэсгэлэн харагддаг гэдэг хүмүүс яриад байдаг. Тэр нь болохоор тэр нэг төгс гэгэрсэн сэтгэл ариусцсан учраас сэтгэлдээ нэг хумхийн тоосч одоо бурдаггүй тийм учраас тэр өөрөө бүр хэрэггүй тунгалаг шинийн саран шиг гэж сайхан харагддаг л. Одоо бурхан багш нар ч 32 лагш 88 гээд одоо ингэ шинжээр нь уншиж бүх шинжээр шинтсэн байдаг. Тэр шинжийг нь бүгдийг цогцлоож бүтээж ийж чихэн цагаан дээрх юм аа чинь үсрэлэн төгөл төр болох. Би өөрөө бол яг бүтээн шашны номын талын хүн болооч төрөө ер нь бол альва нэгэн эрэгтэй эмэгтэй гэлтгүү хүний дотоод сэтгэлийн ариусчлалын их гололж хардаг. А яг надад туу тийм оюунлаг мэдээж урлагийн хуучраас үзэгдэх байдал бол гоо төгс байх хэвээр. А тэгээд хамгийн голлоод хамгийн номер нэгт бол тэр дотоод сэтгэлийн ариусэл гэгэрэл нь бих гололдог. Тэгэхээр их оюунлаг, оюуны тал руу хитээцсэн тийм одоо эмгэгтэйчүүдийг би бол хүндэлдэг. Тэгэхээр Монголд бол сайхан сайхан оюунлаг хүмүүс зөндөө байсан. Одоо жишээл манай Удулгай гэдэг байна. А мөн бас би нэг сайхан эмгэгтэй хүний шинжээ ингэ судлаа явж байх үед бол яг Монгол тухайн үед бол яг сайхан эмэгтэй нэг шинж бол яг төгс төгөл төрөөр нэг хүнд байна. Бүр давмгай хүнд угаасаа сайхан. Гэхдээ нэг шинж нь илүү бүр төгс төгөл төр байна гэж бас би уншиж харж байсан. Би өөрөө судлаа харж байхад бол манай ардын жүжигчэн цогцолмогоо гэдэг. Манай цогцолмогоо бол тэр цогтой жад кинонд одоо тоглосон байдаг шүү дээ. Дулмаа гэдэг одоо тэр төвдийн хатны гүнжийн төрд. А тэр нүд бол яг тийм эмэгтэй одоо яг бүр төгс эмэгтэй үний одоо хамгийн сайхан нүд бол яг тийм байдаг. Тэр бол яг үргэсэн гөрөөс мэт нүд тормолцсон нүд гэж гардаг л та. Тэгэхээр нүд бол үнэхээр төгс төгөл төр. Тэр бол жинхэнэ эмэгтэй хүний төгс шинж. А мэдээж бусад олон шинжүүд нь байдаг. Тэм учраас би бол сайхан эмэгтэй гэдэг дүр одоо цогцлмоогүй. Тэг удулгүй гэдэг эдгээр усуудыг нэрлэхээр байна. А тэгээд хэрвээ амьд сэрүүн байсан бол удулгүй одоо сайхан лекс номын сонсоо сургаалын сонсгосон хамт тэр одоо хичээл сургуульд нэг сууж үзсэн гэж бодож байна да. Монгол эмэгтэй хүн бол ханаа дэдэлдэг. Ер нь Монгол ёсонд мужуудын ёсонд эрх хүнийг бол дэдэлж хүндлэн авч үздэг, цайныхаа дэжээн өгдөг. Мөн эрх хүнийг бол их хүндэтгэн үздэг л дээ. Монгол эрх хүний ёсчуудыг эрхэм сайн чанаруудыг бол бүх хүмүүст шингэсэн байдгаа гэж үздэг. Тэгэж та өөр овс нутгийн хүн, танаа хань ч овс нутгийн хүн гэж би сонссон. Тэгэхээр бүх хүний хань гэргий. А тэр ч утгаараа өнөөгийн залуу бүхчүүдийн ёсчуудаг хэрхэн байна вэ? Яг тэр сайхан Монгол эрх хүний гүндүүгүй сайхан чанар, эрхэмдээд чанарууд хадгалагдан үлдэж чадаж байна уу юу? Өнөө орчин цагт энэ бодлоос олон янзаар хүнд сонсогдохоор болсон байна. Тэгэхээр Монгол бүхчүүд маань энэ ёсчуудгаа хэрхэн хадгалагдан авч чадж байна гэж та бодож байна. Энэ талаар та өөрөө бодлыг бас хэлэхгүй юу? Тэгээ манай гэр бүлийн хувьд бол би бас ялтчгүй бүх хүний эхнэр учраас цай сүнийхэн дээжийг хангаа дэлхийдэн өргөж нөхрийнхөө буян заяа хиймэр лундаг дэлхийд хангаа дэлхийдэн даатагдаг өөрийнхөө ч гэсэн ажил үйлс одоо бүх зүйлийг үр хөвгүүдийнхэн эрүүл мэнд бүх зүйлийг бол хангаа дэлхийдэн даатгаж өргөдөг ер нөхртөө бол цайныхаа дээжийг мэдээж бол аягалдаг бүхчүүдийн одоо ар тал ямар байна вэ гэсэн бас тийм асуулт асууж байна л да. Тэгэхээр одоо бидний дээд
талын үеийн бүхчүүдийн эхнэрүүдээс бол бид нарт суралцах зүйл маш их байдаг. Эр нөхрийн хаан дээл хувцыг яаж дээжлэх одоо дээдлэх ёстой, наадмынхан бэлтгэл гарсан үед яах ёстой, ямар байх ёстой, одоо ар гэрт нь ямар зан үйлийг бас үлдэх ёстой, бүх зүйлийг бол одоо өмнөх үеийн одоо бүхчүүдийн эхнэрүүдээс бид нар бас мэдээж одоо суралцдаг, хоорондоо их дотн, ойр дотн байдаг. Ер нь бол дээр үеийн бүхчүүдээс бас ёсчүүдгийн хувьд бол мэдээж бас суралцдаг байх. Ягаад гэвэл бүхэн спорт гэдэг бол бас бүхөөс гадна эр хүнд бол ёсчудаг, тэр төсвөр төвчээр хатуужил бүх зүйлийг бол багш нар нь бүх зүйлийг мэдээж сургадаг байх. Таны саяны асуултан дотор бас сүүлийн үеийн бас бүхчүүд маань ямар нэгэн бас тий асуудалд ороо хоцолдож хил амд өртдөг янз бүрийн байдлаар бас буруу талын үйлдэлүүд бас ажиглагддаг болсон гэж одоо асууж байна л да. Тэгэхээр энэ талыг би бас тэр болгон бас сайн мэдэхгүй. Бүхчүүдийг маань миний дулсан нэг донд маш гоёор одоо өгүүлсэн бидгийг ээжи гэр хоёрон игэлдэрч үүрээд нүдэгч инхрийн хөөхөн үрстэн ингэнээс жилүү уяхан гэж энэ донд бас өгүүлсэн байдгийг. Тэгэхээр би энэ дуугаа бас ерөөхдөө Монгол бүхийн гэргийн дуу гэж энэ донд өгүүлсэн байдаг л да. Энэ дуугаа бас их дуулах дуртай байдгийг. Мэдээж таны ертөнцийг үзэх үзэл бол их шашинлаг, бурханлаг ийм үзэлтэй хүн байх. Гэхдээ та Монголын одоо ардын урлагийн талаар өөрийнхөө одоо үзэл бодлыг бас бидэнтэй хуваалцаж, ер нь бол Монголын ардын урлагийг ямар төвшөнд авч явах ёстой юм бэ? Монголын ардын урлаг таны бодлоор яг одоо энэ цаг нийгэмд ямар чиг хандлагаар хөгжиж байгаа гэж та бодож байна вэ? Би өөрөө Монголын ёс уламжлалыг дэлгэрүүлэхийн тухай дээр зорж явж байгаа. Энэ үүсийг л одоо дэлгэрүүлэхийн тухай дээр энийгээ хойч үед өвлүүлэн үлдээхийн тухай дээр зорж явж байгаа хүн. Ардын урлаг бол олон салбар чиглэлээр явдаг. Одоо дуу хоор байна, гар урлал байна. Тэгэхээр ардын дуу гэдэг бол үнэхээр гайхамшигтай байдаг. Энэ хичнээн зууны тэртээ зөхөөгцөн мөртлөө одоо яг цоо шин юм шиг надад сонсогддог. Тэр үг шүлэг, тэр дууны шүлэг нь үртэл бурхны сургаал юм шиг надад санагддаг. Аялгуун үртэл одоо бүр сансар хормон дуулал юм уу, тэр нирваныд хүрэх замыг заагаад байгаа дуу юм шиг үнэхээр гайхамшигтай байдаг. Би өөрөө сонирхолж ярахад бол оюутан багтаа багшихаа гэрт нэг жил харихгүй багшихааны жижигхэн өрөөнд амьдраад тэнд амьдарч байхдаа би Дивачингийн орн буюу Ингчингийн орноор хүн замбуулан хорвоод сайн сайхныг үлдээд буйны замаар зорчиж амтнт хорлолгоо буйныг ихээр үлдэх юм бол сугаавадын орн буюу Ингчингийн орн буюу манайхан Дивачингийн орн гэж ярьдаг тэр орн төрнө гэж заадаг. Тэгэхээр би оюутан багтаа Дивачингийн орныг ер нь бүтнээр нь зурыг гээд бүх цохойлын уншаад хуучны зургийг судлаад тэгээ нэг жилийн дотор би яг багшихаа нэг жижигхэн юм өрөөнд амьдраад тэгэхээр тэр бурхнаа бүтээжсэн юм. Тэгтээ би уртын дуу сонсдог байсан. Яг тэр дундаа би жаахан шаргыг би сонсохоор ингээд бүр сэтгэл санаа. Одоо юу гэдэг чимдээ ингээд хүн дуртай дуугаа сонсох юм уу, их гоё амттай хоолой идэх юм уу, ингэснийхээ дараа нэх гоё сэтгэл амар амгалантай болоод юм хийх тэр энерги хүчийг авдаг шиг, яг тэр хоол идсэн юм шиг оюунаа бидэг цэнгэлдэг байсан. Тэр гал шарын магтаал гэж байдаг. Гал шарын магтаалыг машинда байнга сонсож явдаг. Тэгээ би бол хуучны тэр алтан пондноос тэр ламжвийн дуу, хуучны тэр нор банцдгүй ардын сайхан дуунуудыг машинда сонсож хөдөөхээр явахад маш дуртай байдаг. Тэр ардын дууг бол ерөөсөө дуугаар дамжуулсан бурхны сургаал, гэгэрлийн зам мөрийг бас зааж байгаа сургаалын хэлбэр юм уу гэж ойлгодог. Тэгэхээр уртын дуу, монгол хүн, монгол эр хүн ялангуяа би Хямор 13 лекцээ буян тухай спорт комплекс тавьж байхдаа би энэ дандаа л уртын дуу юм уу, их дуугаар лекцээ хэлдэх дуртай л да. Эхлээд уртын дуугаар хэлдэг. Манай аав маань өөрөө бол их дээл их хүмүүстдэг, дээлнээс өөр хувц хүмүүстдэгөө тийм их Монгол одоо их Монголоо тийм үндэсний үзэлтэй хүн. Ерөөсөө Чингис хаанаа их зурдаг. Хоройтой үед, социализмын үед тэр хоройтой үед бол Чингис хааныг байнга зурдаг байсан. Тэгэл цагдаа нар ирээл аавыг мөн аваал явдаг. Тэгэл байцааж гал буцаагаал авиад ирдэг. Тэр тийм их одоо үзэл бодолтой өгнөч. Тийм одоо зоригтой тийм хүн байсан. Тэгэж аав минь бол бач байгаа болоод тэр юм уу би бас дээл өмсгэх дуртай их олон дээлтэй. Тэгэд мөн одоо манай аав мань уртын дуу их сонсдог. Уртын дууны ийм зузаан ном байна. Одоо гар бичмэл одоо тэр нууц ховор тийм дууны шүлэг ая дамтайгаа байж байдаг.
Тэгэхээр аав минь энэ их номыг уншдаг, энэ уртын дуу сонсдог, хурдан морь зурдаг, Чингис хаанаа зурдаг. Энэ сайхан Монголын үндсрэг үзэл. Тэгээ намайг номон дэх дуртай болгож өсгсөн. Хүүхдүүд бол ингээд шорон дээр тоглож байхад бол би бол дандаа ном үзээд гэртээ сууж л байдаг гарддаг. Их багадаа маш их зураг зурсан. Одоо ч гэсэн маш их зургууд хадгалагцаар байдаг багын ман зураг. Тэгэхээр энэ их уртын дуу сонсдог, энэ үндснийхээ юм дуртай болсон ба ааваас минь их бол бат юм болов гэж боддог. Бидний Монгол орн бол хүчрэг гүрэн байсан. Бид бүгдээрээ түүхээрээ бахархдаг Эзэн Боо гэж Чингис хаан санхуулаа биднээс Монгол гүрэн бол дэлхийн талыг байлдан дагуулж байсан. Мандан сэргэн явж бас энэ түүхтэй. Мөн түүхийн явцад бол унаж босож доройтсон үед ч би. Өнөө үед бол бид түүхийн яг эгзэгтэй цаг үед бол амьдарч байна л. Тэгэхээр монголчууд бидний хөгжлийн гарц юунд байна гэж боддгоо биднээс Монгол миний өөрийн хувийн бодлол Монгол хүний өөрийн хувь хүнээс ахвалоод дотоод оюун ухаанда юг төлөвшүүлэн бодох зөв ухаарал гэгээр л хүний сэтгэлд асаж байж биднээс өөртөө зөв гарцыг нээнэ гэж боддог. Тэгэхээр таны бодлоор бол Монголын хөгжлийн гарц юунд байна вэ? Монгол сэргэн мандахад юг анхаарах ёстой вэ гэж та энэ бодож байна вэ? Энэ бодлоос тавс нэг хуваалцахгүй юу? За манай улсын хөгжлийн гарц бол яг одоо зөв удирдах, зөв чиглүүлж чадах юм бол маш их ойрхон байгаа. Бусад улс орнуудаас ерөөсөө дотоод ах юм байхгүй гэж би боддог. Ягаад гэвэл бүх одоо даяарчлагдсан нийгэмд бүх хүний одоо толгой төрх бүх зүйл бол адилхан хөгжиж байгаа. Тийм болохоор Монгол сэтгэлгээ гэдэг бол маш их өөр. Монгол хүний потенциал, оюуны потенциал гэдэг бол химжиж баршгүй юм мундаг одоо хүмүүс байдаг гэж ярьдаг шүү дээ. Тийм болохоор энэ одоо мондох хүмүүсийг ашиглаад манай улс орн маань хөгжлийнхэн гарцын зөв төлхүүрийг олж чадах юм бол манай улс орн шиг ийм сайхан өргөн дэлгэр уудам газар нутгтай ийм сайхан баялагтай улс орнд бол 3 сая хүн гэдэг бол асар одоо бага тоо. Тэгээ тийм болохоор энэ 3 сая хүнийг яагаад те арабын улс орнуудыг аваад явж болохгүй байгаа юм бэ? Ер нь бол хөгжлийн гарц нь бол маш олон толготой одоо хүмүүс энэ улс нийгмийг удирдах олон хүний үзэл бодол нэгдэж нийлж чадахгүй байгаатай холбоотой юм болоо гэж боддог. Тийм болохоор би бинийгээ сонсож ер нь бол залуу хойч үеэ одоо маш зөв зүйл рүү төлөвшүүлэхийн тулд манай одоо төрийн одоо дээр байгаа хүмүүс маань хоорондоо их эвтэй би бинийгээ ямар нэгэн одоо нам гэж талцахгүйгээр улс их орныхаа төлөө гэсэн зөв сэтгэлтэй зөв нэг бодлын төлөө байх юм бол улс орн маань хөгжнө гэж би найдаж байна. Тэгээд бидний хойч ирээдүг маань маш сайхан одоо шин 90-ыг авчирх болтугай. За нэгэнт би бас дуучин хүн орж байгаа учраас таны дуу хоолойг сонсвол бас их сонирхолтой байх болов уу гэж би бодлоо. Нэг сайхан умзад хоолоогоор таны өөрт чинь одоо таалагддаг өөрөө тэр дууг дуулж тэр дуунаас маш гоё тийм сэтгэлийн амар амгаланг эдэлдэг ямар дуу байна вэ? Таас үзэгчд зориулж надад зориулж бас нэг сайхан умзад хоолоогоор сайхан дуу дуулж өгөөч гэж хүсмээр байна. Дуу дуулах гэдэг их хүнд асуулт асууж байна. Тэгэхээр номын явдалтай юм хүн бол бас дуулахыг хордог. Манай ном дээр заасан байдаг лам хүн дуулж болохгүй. Цаг цөвтгэн үед бол лам хүн дуу дуулах эмхтэй лам нар уруулаан будах гэдэг нарийн нэрийн заасан байдаг юм. Тэгэхээр би өөрөө бас энэ талын юмыг дэлгэрүүлж зөв номлыг дэлгэрүүлж явж байгаа учраас би өөрөө нэг бол зөрчиж бол болохгүй. А тийм гэхдээ би бол ямарсан бурмагийн хүсдэг бол биелүүлнэ тийм. Тэгэхээр бас энэ асуулт дондороос лам гэсэн бас асуултууд бас бурмагаас мань хирээд байна. Тэгэхээр бас жоохон ташаа ойлголт байна. Нөгөө би өөрөө миний хийж байгаа үйл манай ламын үйл ном унших, зурхаа зурх тэгэл бурхны шашны лекц унших, буддийн лекц унших энэ маань яг л лам хүний илүүлэлтэй. Тэгэхээр би бол бас харын сахил авсан л хүлээлтэй, гинэ сахилтай хар хүн. Би бол өөрөө буддийн гүн ухаан судлаач, бурхан урлаач юм судлаач, бурханч хүн гэж үзэн л дээ би. Тэрийг бол манайхан бас зөвөрөө. Тэгээд энд бас фейс олон юм дээр намайг бурханч лам гэж тавьдсан байдаг юм билээ. Миний өөрийн багш маань ороо бурханч лам хүн байдаг аа. Тэгэхээр дууд болох бол одоо тийм нийтэд бол тийм сонирн биш бах. Тэгэхээр би бол өөрөө нийт одоо монголчуудаан зориулаад нийт төмө олондоо зориулаад монгол төмнө маань эвтэн найртай байгаасаа гэх тийм ээ мөн оюун ухаан дэлгэрч явах болтхоо гэд цагаан өөрийн одоо шүтэн дээдлэг зүрхний шүтэн болох манчир цагаан манчир бурхны зүрхэн тариныг бол уншиж өгөөт. Ой номо
манзо шири гумаро дая дитяда маранзо вранда амала ви мала дая варе руру зала хум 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 бад басу ху намо манзо шири гумаро дай дитяда маранзо вранда амала ви мала дая варе руру зала хум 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 бад басу намо манзо шири гумаро дая дитяда Umaranda Branda Malavi Mala Jayavari Rurudala Hom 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 Patsu Homo Manzo Shiri Gumara Daya Detiata Umaranda Branda Malavi Mala Jayavari Rurudala Hom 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 Patsu Hoy Tabela Tabutin Sansum Hung Nami Sorbutage Sat Turgim Hung American of the Sangus Puini Sangan Chulkan Shedarich in Digital Toyo. The Senator Senator. Асуулт хөгжилтэй асуулт авсан формата баярлалаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Мэр Номын их дэлгүүр. When I was young I listened to the radio waiting for my favorite songs. When they played I'd sing along. It made me Those were such happy times, and not so long ago. How I wondered where they. Ah, Sambe no. Saha, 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 Wonder Tanya, Gorum Til Undro. Tata Sahamanda. May I actually need to do Arsata? Starting with two in Hastis. Get a Koyo support team with the Sunsun Assault team with him. Tanya Tesson, Assault. Зарим надад айгүй хүнд өсөн. Зарим нь айгүй гээд гоё сонирхолтой гоё. Хамгийн сүүлийн тэр нөгөө Монгол улсыг хөгжүүлэх гарцын тухай асуусан юм шиг. Тэр би нөгөө өөрөө улс төрийн хүн биш болохоор яг тэр улс төрийн талаас нь ерөөсөй хариулж чадаагүй. Тэ өөрийнхөө ойлголтоор хариулсан. Таны хувьд миний асуултууд ямар байсан бэ? Воо сүсгэж байгаад байна. Би бас таныг хөрхөн судалсан. Гэр намайг харин баг өөрөөс нь илүү мэддэг юм байна. Хэцүү асуулт байсан. Тэр хэцүү асуулт нь дуулаач гэдэг бол одоо хамгийн хэцүү тэрээс нь. Хамгийн хэцүү тэр байлаа. Бусад нь бол их сайхан асуултууд байлаа. Тэр дуул гэдэг дээр бол хэцүү. Тэгээд өөрөө чадхаар зориулаад өөрөө стилд оруулаад нэг дууссан шүү дээ. Омц талагаар дуулаа юу? Омцдаар ч яриа одоо барсан өөрөө чадчих нэг юм хоолоогоор дуулах гэж хэлээ. За за. Танаас их зэрэг өөр дууд болсон. Би танд Суут Жаалам гэдэг хамгийн сүүлд гарсан зохиолч Төр Утгын Түүхэн романыг сонгосон. Энэ одоо шинээр гарсан ном юм байна. Тэгээд зохиолч маань Түүхэн романуудыг их үнэн бодитой маш их судалгаа хийсний үндсэн дээр бичдэг юм байлээ л дээ. Тэгээд би энэ хүний номнуудыг би бас олж унших их дортой. Тэгээд ийм болохоор танд би Суут Жаалам гэж шинэ номыг бэлгэлэх гээд бас машиндаа миний дууг сонсож бас ардын дуу Ардын дуу сонсдог гэж. Ер нь бол дандаа ардын уртын дуу сонсдог гэж би таныг бас хүнээ сонссон юм байна. Тэгээд энд миний эрхэмсэг гэдэг энэ тав дахь бүтээлийн цомгонд бас ардын дуунууд орсон байж байгаа. Машиндаа сонсоод бас гоё тайвшрлыг авах байх гэж би бодож байна тий. За тэгээд танд ингэ хэлээ. За баярлалаа. Би нэг сонирхчихсон их гоё ном гарч авъя гэж бодож байгаад амжааг багтаа их баярлалаа. За би тэгээд формата дээрхэнгийн 14-р 70 багшийн шилмэл бүтээлийн номыг сонглоо. Далаа багш мань өөрөө бодтой 60-с бурхны бодтой хуйлгаан гэж үздэг. Тэгэхээр ерсэн хэлсэн айлт болгон бурхны сургаалт агаар нэг юм. Тэгэхээр энэ номон дээр бол нирван гэгэрэл, зам мөр, нэгүсэл, инэрэл хайр, бод хутаг энэ эдгэрүүдийг их энгийн аргаар яриа маягаар гаргасан учраас бидний бурхны шашны мэдлэг өшөө өргөн болгороо гэдэг. За баярлалаа. Араас нь миний өөр юм бүтээлүүд байгаа. Шигэ далаж хилэнцээ дарахуу гэдэг. Хишиг буйныг тогтохдохгүй нэг ховор ном байгаа. Энэ номыг бол өөрөө чинь буян шиг чинь дэлгэрч явах. За баярлалаа. Ямар гоё юм бэ. Танаа гэр өнөг бүх гэж Монгол хүний одоо их хүн дээр бүхэнд байдаг. Тэгээд хэмартай хүнтэй байгаа учраас бас танаа нэг хэмар шөө мандан батар болтгоо гэдэг хэмар гэдэг. Хэмарын тухай бүх нарийн судрууд энд байгаа. Энийг танаа баярлалаа. Тэгээд бас энэ ханийн тухай ханийн тэнгэр гэдэг тоёрыг бол одоо ханийн тэнгэртэй байгаараа гэдэг энийг бас. Төө ямар олон ямар их билэг ямар гоё ном бэ. Хоёр хүүхэдтэй хүү ах байж та. Оо за. Тэгээ би энэ эцэгхийн ачиг хариулах гэдэг энэ миний гаргасан. Энийг Монголд анх удаа манай пүр бодгоч маань орчуулж Монголд анх гаргасан. Хоёрт нь одоо би гаргасан. Тэгээ ээж аавын ачлыг хэрхэн хариулах тухай бурхан багшаа сургаал байгаа. Энийг бол хүүхдүүд чинь гэж. За баярлаа. Би чамаас чи надаас гэдэг энэ асуулт хариултыг сайхан нэвтрүүлэг
бид хоёр оролцсондоо баяртай байна. Өмнө нь олон дугааруудыг үзэж байсан. Их өгөөчтэй, сонирхолтой ярилцлагууд болдог. Салбар салбарын чиглэл чиглийг өөр хүмүүс ороод өөр өөртөө өнцгөөс би юм дэ сонирхолтой асуулт тавьж байгаа нь бас сайхан байдаг. Тэгээд сайхан сонирхолтой бас хөгжилтэй асуулт тавьсан бурмаа тамаш баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлгэд тантай хамт оролцсон доми би маш их баяртай байна. Танд баяртай. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. Нэвтрүүлэгт хамтаасан та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай. За.